Тара! 마라탕. Guys, та намайг санаж байна уу? Яг TikTok-оор "Самбэ маратан саажуулсаа" гэж нэг юм бүжиг бүжиглээд штэ. Тэрний хоол маратан гэдэг нэртэй хятад шөлтэй хоол гэх юм уу? Задалж үзье. Ямар тэнэг малгай өмссөн бэ? Харин тийм ээ, ингэж. Хятад бэлэн гоймонгийн үнэр байдаг штэ. Тийм үнэр бол үнэртэж чинь guys. Яасан үдэн тийм бэ? Амлсан будаатай бол ярих юм байхгүй штэ. Янз янзтай баха. Зя бүр нэр идэж эхэллээ. Ясны шүл амтагдаж чинь, дээрээс нь бага зэргийн хятад халуун ногоо амтагдаж. Мм, амтан будаа бүр тасархай. Маратан шүл надад нэг гоё таалагдахгүй байгаа юм. Энэ юу вэ? Нөгөө нэг пүнтүү зү. Вау. Мм. Гулжигнаад яасан сонирхолтой юм бэ гэхэд. За болоо. Энэ хөгжилж идэнэ гэж байхгүй маань энэ шүлэг байлаа. Муухай бол биш, гэхдээ миний бол нэг дуртай амт бол биш байна. Маргааш нэлээ өөрийгөө өнсгөж байгаад идвэл зүгээр guys. Энийг бол зөвхөн бүгдийг идэж чадна. Тэгээд bye. Дараагийн бичлэгээр уулзъя.